Зүйлж гэж байдаг юм байна. Бурхан өөрөө оршин тогтнож тэгээд бүх зүйл бид хүнийг агуулсан хүн бас байгаль дэлхий бүх зүйлийг оршин тогтнохын төлөө нэг хүч автогч хүч гэж байдаг юм байна. Энийг бид нар бүх зүйлийн автогч хүч гэж дууддаг. Тэгээд энэ бүх зүйлийн автогч хүчээр бид нар харилцааг үүсгэж одоо өгөх авахын харилцаа гэж нэрдэг юм байна. Бурхан бас хүн тэгээд байгаль дэлхий энд байдаг бүх зүйл тийм өгөх авахын харилцаагаар оршин тогтнож байдаг юм байна. Одоо бид нар агаарыг тийм амьсгаж амьдрах зэрэг шиг ямар нэгэн зүйлтэй харилцаа үүсгэж өгөх тэгээд авах тийм харилцаагаар төрөг хөдөлгөөнөөр тийм бид нар орсиж болдог. Бас ямар нэгэн хүнтэй юм яриад тэгээд тэр хүн хариулаад асуулт асуугаад хариулах юм уу тиймэрхүү харилцааг үүсгээд бид нар энэ бодит амьдрах байгааг бид нар мэдэж болно. Энэс сурч болно. За баярлалаа.